Орой мэдрэг үзэгчдээ MBC-ний усан мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарал хандуулна. 56 иргэн аж ахуйн нэгжийн төсөөлөл дараагийн шатанд шалгарлаа. Хөлсийн ногооны үйлдвэрлэл ба услахаатай газар тариалан төслийн баг Улс аймагт ажиллаж байна. Баруун бүсийн жимлэгийн мэргэжлүүдийн 5 дугаар чуулган Улааган хотод эхэллээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгүүрэнгээд анхаарал хандуулна. Мэдээ эхлэж байна. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд зориулан урт хугацаатай хөнгөлөлтөй зээл олгох төсөөлөл сонгон шалгаруулах ажил орон даяар явагдаж байна. Экспортыг нэмэгдүүлж импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжин шинээр бизнес эхлүүлэх болон ажлын байр бий болгох төслийн эхний шатны сонгон шалгаруулалтанд 56 нэргэн аж ахуйн нэгжийн төсөл тэнцжээ. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас урт хугацаатай хөнгөлөлтөй зээл олгох төсөл сонгон шалгаруулах журмын хүрээнд зээл хүссэн 73 нэргэн аж ахуйн нэгж хэрэгжүүлэх төслийнхөө баримтчиг болон түүнтэй холбоотой ижбэрлийн материалаа аймгийн хүнс хөт аж ахуйн газрын жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санд ирүүлснээс эхний шатны ижбэрлийн шаардлага болон төсөлд хамрагдах шалгуур хангагдсан 56 иргэн аж ахуйн нэгжийн төсөл дараагийн 2 дугаар шат буюу төслийн урьдчилсан судалгааны шатанд шилжээд байна. 2 дугаар шатанд тэнцсэн 56 төслийг аймгийн төсөл сонгон шалгаруулах дэд хорооноос төсөл бичсэн иргэдээр төслийг хамгаалуулах ажлыг 6 дугаар сарын 26-27-ны өдрүүдэд зохион байгууллаа. Аймгийн хэмжээнд 73 төсөл ирснээс 17 төсөл иж бүрдэл дутуу төслийн шаардлага хангаагүй учраас эхний шатнаас хасагдсан байна. Нийтдээ улсын хэмжээнд 21 аймгаас 1330 гаруй төсөл хүнс хөт аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамд очсон байна. Төслийн 1-р шатны сонгон шалгаруулалт 50% үргэлжлэж байгаа бөгөөд манай аймгийн хувьд 1-р шатны сонгон шалгаруулалт дууссан ч бусад аймгийн үргэлжлэж байгаа учраас хасагдсан тэнцсэн мэдээлэл улсын хэмжээнд 1-р шатны шалгаруулалт дууссны дараа цахим систем нээгдснээр тэнцэн тэнцээгүй мэдээлэл төсөл бичсэн иргэн аж ахуйн нэгжид хүрэх юм байна. Хөдөөж газрын жижиг дунд үйлдвэрийг дэмжих хөнгөлөлтөй зээлийн хүрээнд нийт 73 төсөл ирснээс 17 төсөл одоо иж бүрдэл дутуу төслийн шаардлага хангаагүй шалтгаанаар бол эхний шатнаас хасагдаж 56 төсөл үлдсэн байгаа. За 56 төслийн одоо хамгаалтыг одоо төсөл хэрэгжүүлэгч нараар хамгаалт хийлгэж одоо нийт 48 төсөл хэрэгжүүлэгчээр төслийн хамгаалт хийлгэлээ. Одоо бол өнөөдөр үдээс хойш одоо 8 төсөл хэрэгжүүлэгчээр бол хамгаалт хийлгэнэ. Дээр бол нөө систем нээгдээгүй байгаа учраас систем одоо бид нар бол шивэд оруулсан бүх төслөө шивэд оруулсан одоо шаардлага хангаагүй төслийн мэдээлэл бол буцаад эзэдтэй очих хэвээр дээр бол одоо системийг нэгээгүй байгаа учраас одоо хүмүүст бол мэдээлэл хүрэхгүй байгаа. Мессеж бол илгээгдээгүй байгаа гэсэн үг. Энэ нь болохоор яагаад тэгэхээр зарим аймагуд бол төслөө бүрэн шивж дуусаагүй шалтгааны улмаас одоо програмыг нээхгүй байгаа. Тэр шалтгаанаар бол мессеж эзэдтэй очихгүй байгаа гэдэг бас хүмүүс ойлгоорой. Тэгээд 17 төслийг одоо хасагдсан төслийн мэдээлэл маань одоо програмыг нээсний дараа эзэдтэй очино гэж ойлгох хэрэгтэй. Одоо тэгээд дараагийн одоо төсөл шалгаруулалтын шат маань програм нээгдсэний дараа хийгдэнэ. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн төсөл сонгон шалгаруулах үйл ажиллагаа нийт 4 шаттай бөгөөд эцсийн зээл олгох шийдвэрийг төсөл сонгон шалгаруулах хороо шийдэх бөгөөд хорооны бүрэлдэхүүнд олон нийтийн төрийн бус байгууллагын төлөөлөл оролцох бөгөөд хурлын үйл ажиллагааг нээлттэй олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслээр танилцуулах юм. Мөн эцсийн шатны шалгаруулалтанд тухайн төсөл ирүүлсэн иргэн аж ахуйн нэгж хийж хэрэгжүүлэхээр төлөвлөж буй төслийн үйл ажиллагаа үрдэн товч байдлаар ойрын биеэр хорооны гишүүдэд танилцуулах боломжийг мөн олгож байгаагаараа өмнөх жилүүдийн жижиг дунд үйлдвэрлэлийн сангаас зээл олгох төсөл сонгон шалгаруулах үйл ажиллагаанаас онцлог ил тод олон нийтэд нээлттэй хэн нэгэнд давуу байдал бий болгох гадны нөлөөллөөс урьдчилан сэргийлэх нөхцөл бий болж байгаа юм а. Дараагийн мэдээ Хүнс хөт аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам Азийн хөгжлийн банктай хамтран хэрэгжүүлж буй хөнсний ногооны үйлдвэрлэл ба услахаатай газар тариалан төслийн танилцуулга сургалт өчигдөр аймгийн хүнс хөт аж ахуйн газар дээр боллоо. Сургалтанд улаан толгойд услалтын системийн ойролцоо амьдардаг зорилттой бүлгийн өрхийн иргэд болон өрх толгойс нэмэгтэйчүүд хамрагдлаа. Хүнс хөт аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам болон Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр хөнсний ногооны үйлдвэрлэлийг дэмжихээс услалтын систем барих, услгааны найдвартай их усрыг бүрдүүлэх төслийн багийн хамт олон манай аймагт ажиллаж байна. Нийтдээ 40 сая долларын услалтын системийг шинжлэх төслийг орон даяар хийхээр төлөвлөсөн бөгөөд хөнсний ногооны үйлдвэрлэл ба услахаатай газар тариалан төслийн зорилго өрхийн амжиргааг дээшлүүлэх, ядуурлыг бууруулах, гендерийн тэгш байдлыг хангах зорилготой юм. Манай аймгийн хувьд улаан толгойн услалтын систем дээр түшиглэн барилгын ажлыг шийдэхээр төсөл хэрэгжүүлэх
хэрэгжүүлэгч нар улаан толгойн ойролцоо амьдардаг зорилттой бүлгийн өрхийн иргэд болон өрх толгойлсны эмэгтэйчүүдэд төслийн танилцуулгыг хийлээ. За энэ маань болохоор хөдөө аж ахуйн яам Аз хөгжлийн банкны дэмжлэгтэйгээр Монгол орон даяар 17 онцлогын систем ерөнхийдөө бол дахиад шинээр барья гэсэн, шинжилгээ гэсэн одоо ийм төсөл явуулж байна. За энэ төсөл маань одоо эхний ээлжинд бол баримт бичгийн одоо цуглуулах, мэдээлэл цуглуулах, боловсруулах ийм үе шатанд явж байгаа. За дараагийн үе шат нь бол ерөнхийдөө бол 20 оноос хэрэгжих эхлэх одоо энэ төсөл байгаа. Тэгээд энэ Увс аймгийн Улаан гом суман дээр улаан толгой гэсэн одоо энэ услын систем нь бол сонгогдсон явж байгаа. Тэгээд энэ дээр болохоор бид нар олон нийтэд уулзах нийгэм болон гендер байгаль орчинтой асуудлуудыг өнөөдөр ярилцахад ирсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр бол яг олон нийтэд уулзалт хийнгээд яг улаан толгойн услын систем дээр аж амьдарч байгаа дунд болон одоо бага орлоготой ийм өрхүүдийг дэмжих. За дээрэс нь хөгжлийн бэрхшээлтэй ч юм уу өрх толгоос ийм эмэгтэйчүүдийг ерөнхийдөө бол хамруулж одоо уулзалтуудыг бас тусгаалan хийн. За тэгээд энэ хүмүүсийн одоо амьдралыг хэрхэн одоо энэ услын системийг дамжуулаад дээшлүүлэх вэ гэсэн одоо ийм ярилцлагуудыг хийж саналын авнаа л гэсэн. За энэ нь бол яг хуу нийтдээ бол 40 сая доллар гэж яригдж байгаа. За энэ маань бол Монгол орон даяар байгаа 17 услын системд ерөнхийдөө бол хуваагдаад талбай хэмжээрээс хамаарат ер нь янз янз байгаа. За энэ аймагт бол ерөнхийдөө бол нэг 600 орчим мянган доллар гэж яригдж байгаа одоо эхний байдлаар. Сүүлд нь бол яг ямар барилгаас хамаарат энэ маань дээшлэх үү доошлох үү гэдэг шийдвэрийг гаргана гэсэн. Энэхүү төсөл нь 2021-ээс 2027 он хүртэл хэрэгжих бөгөөд төслийн хүрээнд 60 айл орхиос нийгмийн эдийн засгийн судалгаа авах, тухайн орон нутгийн хүнс хөдөө аж ахуй хариуцсан мэрэгжилтэнд холбогдох хүмүүсээс мэдээлэл цуглуулах, эмэгтэйчүүд өрх толгойлсон ээжүүдтэй уулзаж фокус бүлгийн ярилцлагыг хийх юм байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачлагаар хүнсний аюулгүй байдал хангамж сэдвүүд Монголын хүнсчдийн чуулган Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрлэлийн танхимд өчигдөр боллоо. Чуулганыг ерөнхийлөгчийн тамгын газар аюулгүй байдлын үндэсний зөвлөл хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам, Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрлэлийн танхим, Монголын хүнсчдийн холбоо хамтран зохион байгуулсан бөгөөд 21 аймгийн хүнсний салбарын 60 гаруй төлөөлөл төрийн бүс байгууллага, мэргэжлийн холбоод 100 гаруй хүнс үйлдвэрлэгчид оролцлоо. Улсын хурлын гишүүн Монголын хүнсчдийн холбооны тэргүүн тэрвэж дагуу бид хүнсний аюулгүй байдлын талаар олон жил ярьж маш олон хууль тогтоомжийг гаргасан уг чуулганаас салбарын зөвлөмж гаргаж үндэсний аюулгүй байдлын зөвлөлт өгнө. Бид өнөөдөр гадны зээл тусламж нийслэн 28 тэрбум ам долларын өртөө гэж ярьдаг. Тэгвэл энэ зээлийн 1% л хүнсний салбарт зарцуулбал Монгол улсаа их орныхоо хөрсөнд ургуулсан бүх төрлийн хүнсээр бүрэн хангах боломжтой. Манай холбоонд нийт 400 орчим аж ахуй нэгжид бүртгэлтэй байдаг гэсэн юм. Хүнсний салбарын бизнес эрхлэгчид нэгдэж бизнесийн орчноо сайжруулах илтгэлийг Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрлэлийн танхимын ерөнхийлөгч амар түвшин тавьсан юм. Илтгэлд чуулганаар хувийн хвшлийнхэн хэрхэн нэгдэн бизнесийн орчноо хэрхэн хамгааж хөгжүүлэх вэ гэдэг асуудлыг авч ярилцлаа. Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрлэлийн танхимаас хүнс үйлдвэрлэгчид бид асуудлаа өөрсдөө шийдэх ёстой гэсэн байр суурьтай байгаа юм. Танхим дээрээ салбар зөвлөлөө байгуулан нэгдсэн бодлоготой байж төртөөгөө ойлголцсон. Тус тустай үйл ажиллагаагаа явуулдаг олон төрлийн бас байгууллагууд хоорондоо зөрчилдөхөөс цаашгүй салбарын дэмжлэгийг авч чадахгүй байгаа юм. Ийм нөхцөлд төрийн бодлогоч үр дүнгээ хүнс үйлдвэрлэгчдэж хөгжихгүй. Төрөөс хүсгээс илүүтэй асуудлаа өөртөө тодорхойлон дэвшүүлэх нэгдмэл зорилготой болох нь зөв. Ингэснээр хяналт шалгалт бодлогын дэмжлэгийг төр засагтайгаа хэлэлцэн үйл хэрэгцээ орчноо сайжруулах боломжтой болно гэдэг үйл ажиллагаагаа нэгдмэл болгоно хүнсчдийн танхимыг байгуулах нь зүйтэй гэсэн саналыг дэвшүүллээ. Цагур орчны шийдвэрийн газраас ирүүлсэн мэдээгээр ойрын өдрүүдэд үргэлжилсэн бороо орж үер буухан, гол морины өсний түвшин нэмэгдэн богино хугацаанд үерлэх магадлал өндөр байгаа учраас голын иргэд дагуу аялал зугаалгаар явах иргэд сонор тэрэмжтэй байхыг анхааруулж байна. Баян-улгийн аймагт их хэмжээний цас орсноос зам харгуй хаагдах нөхцөл байдал үүсчээ. Холбогдох албаныхны өвч буй мэдээлэлээр бага насны хүүхдийг хараа хяналтгүй голын иргэд дагуу тоглоулахгүй, орхихгүй байх, баталгаатай гүйр гарам гарцтай газраар зөрчих, гэр хашаа сарууч орон байрыг хууж алах, голын нойлцох иргэд татамд барихгүй, сууршихгүй байх, голын салаа үерийн аманд отоглож хонуулахгүй байх, үерийн ус зайлуулах сүг шуудууд далан хашлаг барих зэргээр үерийн аюулаас урдсан сэргийлэхийг анхаарууллаа.
6 дугаар сарын 18-ны өдрийн байдлаар улсын хэмжээнд дунджаар ердийн хэрэглээний 27 хоногийн газрын тосны бүтээгдэхүүн нөөц байна. А80 автовизэн 45, А92 автовизэн 35, дизелийн түлш 19, TC онгоцны түлш 18 хоногийн нөөцтэй байна. Газрын тосны бүтээгдэхүүний жижиглэн борлуулалтын үнийн хувьд баруун бүсийн ховд аймагт борлуулж буй А92 автовизэн 30 төгрөг, Говьалтай аймагт борлуулж буй А92 автовизэн 100 төгрөг, дизелийн түлш 90 төгрөгөөр тус буурсан бол Ханган бүсийн Хөмсгөл аймагт борлуулж буй А80 автовизэн 80 төгрөг, А92 автовизэн 80 төгрөгөөр тус өссөн байна. Төвийн бүсийн Улаанбаатар хотод борлуулж буй А80 автовизэн 32 төгрөгөөр өссөн ба мөн бүсэд хамаарах Говьсон бүр аймагт борлуулж буй А92 автовизэн 50 төгрөгөөр буурсан байна. Монгол улсын хэмжээнд 2019 онд нийт 815 сая баррел 1.1 сая тонн газрын тос олборлон экспортод гаргаж газрын тосны орлогоос улсын төсөвд 223.4 тэрбум төгрөгийн орлого төвлөрүүлэх төлөвлөгөөтэй байгааг уулуурхай хүнд үйлдвэрийн яамнаас мэдээллээ. Тэгвэл 6 дугаар сарын 12-ны үед байдлаар улсын хэмжээнд 301 сая баррел буюу 408,091 тонн газрын тос олборлож 284 сая баррел буюу 385,746 тонн газрын тосыг экспортлжээ. 5 дугаар сарын 7-ны өдрийн байдлаар улсын төсөвт 47.5 тэрбум төгрөгийн орлого хөрвүүлсэн байна. Нийгмийн даатгалын байгууллага нь 2019 оныг танд ойрхон найрсаг үйлчлэгний жил болгон зарласан бөгөөд нийгмийн даатгалын үйлчлэгний соёлыг дэвшлүүлэх зорилтын хүрээнд Японы олон улсын хамтын ажиллагааны байгууллага JICA-гийн нийгмийн даатгалын үйл ажиллагааны чадварыг бэхжүүлэх Шинра төслийн дэмжлэгтэйгээр нийгмийн даатгалын үйлчлэгний гарын авлагыг боловсруулж танилцууллаа. Гарын авлага нь нийгмийн даатгалын салбарын хэмжээнд мөрдөгдөж байгаа үйлчлэгний соёл болон ажлын байрны стандарт журмыг энгийн үгээр илэрхийлж ажлын байрны стрессээс үдшин сэргийлэх зэрэг арга хэрэгслийг багтаан зөвлөмж хэлбэрээр гарснаар онцлог юм. Тус нийгмийн даатгалын үйлчлэгээний гарын авлага номыг танилцуулах уулзалтыг 2019 оны 6 дугаар сарын 26-ны өдөр зохион байгуулж уулзалтанд нийгмийн даатгалын ерөнхий газрын удирдлагууд болон гарын авлагыг боловсруулсан ажлын хэсгийн гишүүд JICA Монгол дахь төлөөлөгчийн газар Шинра төсөл нийслэлийн нийгмийн даатгалын газар дүүргийн нийгмийн даатгалын хэлтсийн төлөөлөл болцлоо. Уулзалтын үеэр нийгмийн даатгалын ерөнхий газрын дэд дарга Сарн гарын авлагад хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд ээлтэй орчин бүрдүүлэх тэдний онцлогт тохируулан найрсаг харилцааг наривчлах туссан талаар JICA-гийн Монгол дахь төлөөлөгчийн газрын дарга Тамура үйлчлэгээний соёлын гарын авлага нь Монголын төрийн болон үйлчлэгээний байгууллагад жишг болсон талаар нийгмийн даатгалын ерөнхий газрын зөвлөлт Прүцэр нь нийгмийн даатгалын байцаагч бүрийн ширээний ном байж өдөр тутамдаа ашиглах ёстой талаар тус онцолж байлаа. Ирэх сарын 2-3-нд Улаанбаатар хотноо Монгол Улсын ерөнхий сайд Хөрөөсгийн ивэлдор болох Аз номхон далайн Улсын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг хамт олонд түвшиглэн хөгжүүлэх 4-р конгрессыг зохион байгуулах үндэсний хороо өчигдөр төрийн ордонд хурлаа. Монгол Улсын ерөнхий сайдын захирамжаар конгрессыг зохион байгуулах үндэсний хороог байгуулан дараагаар нь хөтөлбөр нийгмийн хамгааллын сайд чин зургийг томилж бусад яамдын дэд сайд төрийн нарийн бичгийн дарга нар нийслэлийн удирдлага холбогдох агентлагийн дарга нарыг хорооны гишүүдээр нь ажиллаж байгаа юм. Үндэсний хорооны энэ удаагийн хуралдаанаар Аз номхон далайн бүсээс Европ, Африкийн нийт 43 орны 600 гаруй төлөөлөгч чуулах олон улсын энэхүү томоохон арга хэмжээний бэлтгэл ажлын талаар хэлэлцсэн бөгөөд хуралдааныг чин зураг сайдд даргалсан. Тэрээр үндэсний хорооны гишүүдэд хөгжлийн бэрхшээлтэй хүнийг хамт олондоо түвшиглэн хамруулан хөгжүүлэх Аз номхон далайн бүсийн 4-р конгресс эхлэхэд 5 хоног үлдлээ. Конгрессийн зохион байгуулалт сайтай ямар нэг алдаа дутагдал хүндрэл бэрхшээлгүй зохион байгуулагдлаа гэсэн үнэлгээд оролцогчдоос өгснөөр бидний 1 жилийн ажлын үр дүн харагдах болон хэмээгээд Монгол Улсын засгийн газрын конгресст онцгой анхаарал хандуулж байгааг нь илэрхийлэх бол хурлыг ерөнхий сайд Хөрөөсгийн ивэлдор зохион байгуулахаар засгийн газрын хуралдааны тэмдэглэл гарсан. Конгресст гадаадын 200 дотоодын 400 орчим төлөөлөгч оролцсон тодорхой болж эхний зочид 2 өдрийн дараа буюу нөгөөдөр Монгол улсад ирэн зэрэг тодорхой мэдээллүүдийг хуралдааны эхэнд өглөө. Хөгжлийн бэрхшээлтэй хүнийг хамт олонд түшиглэн хамруулан хөгжүүлэх 4-р конгрессыг Монгол улсад зохион байгуулах бэлтгэл ажлыг хангах тухай конгрессийн хөтөлбөр ажиллах хуваарийн талаар хөтөлбөр нийгмийн хамгааллын яамны төрийн нарийн бичгийн дарга Өнөр Баяр мэдээлэл хийсэн. Энэ удаагийн конгрессээр тогтвортой хөгжлийн зорилт болон нэгдсэн засгийн байгууллагын хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийн тухай конвенцийг хэрэгжүүлэх хүрээнд тэднийг эдийн засгийн хуудийг эрх мэдэлжүүлэхэд чиглэсэн хамтын ажиллагаа хөгжлийн бэрхшээлтэй хүн бүртэмжтэй нийгмийг хөгжүүлэх хамтын ажиллагааны хүрээнд хэрэгжүүлж буй хамт олондоо түшиглэн хамруулан хөгжүүлэх хандлагын сайн туршлага хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийгмийн оролт чиглэлээр бүс нутгийн болон олон улсын хамтын ажиллагаа ололт амжилт болон тулгарч буй бэрхшээлийн талаар хэлэлцэх юм а. Дараагийн мэдээ
Баруун бүсийн эмч эмнэлгийн мэргэжлүүдийн 5 дугаар чуулган нь Улаангом хотод зохион байгуулагдаж байна. Энэхүү чуулганд 300 гаруй эмч эмнэлгийн мэргэжлтнүүд оролцож байна. Баруун бүсийн эмч эмнэлгийн мэргэжлтнүүдийн 5 дугаар чуулган нь Улаангом хотод зохион байгуулагдаж байна. Тус зөвлөгөөнд баруун 5 аймгийн эмч эмнэлгийн мэргэжлтнүүд болно. Эрүүл мэндийн яам хөрш зэрэгэлдээ Орсын улбаны улсын Туваагийн бүгд найрамдах улсын эрүүл мэндийн яамны төлөөлөл холбогдох албаны хүмүүс нийт 300 гаруй төлөөлөгчид оролцож байна. Зөвлөгөөний нээлттэд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Насанбат, аймгийн засаг даргын орлогч Нэм Самбуу, нийгмийн бодлогын хэлтсийн дарга Амраа нар оролцсон чуулганд оролцогчдод баяр хүргэж амжилт хүслээ. Мөн энэ үеэр эрхэлсэн ажилдаа өндөр амжилт гаргасан нэр бүхий эмч мэргэжилтнүүдийг салбар яамны шагналаар шагналаа.